Монголын үйлдвэрчдийн эвлэлийн холбооны ерөнхий зөвлөлийн 2 дахь хурал аймаг нийслэлийн 53 гишүүний бүрэлдэхүүнтэй өнөөдөр боллоо. За өнөөдрийн хурлаар хөдөлмөрийн хүлсний доог хэмжээг 550-аас 580 мянгад хүргэх, за бүх төрлийн зээлийн хүүг бууруулах зэрэг асуудлыг бодит үр дүнд хүргэх талаар хэлэлцсэн байна. За эргэн сануулхад зээлийн хүүг бууруулах шаардлагыг засгийн газарт хөргүүлээд байгаа. За Монголын үйлдвэрчдийн холбоо холбооны 23 дахь хурлаас төвшүүлсэн зарилтуудын хүрээнд тодруулбал иргэдийн цалин тэтгэврийн хэмжээг нэмэгдүүлэх, төрөл үйлчилгээний ажилчдын ажлын байрыг тогтвортой хадгалах, боловсролын салбарынхны нийгмийн асуудлын баталгааг хангах, сайжруулах зэрэг асуудлуудыг хэрэгжилт цаашдын үйл ажил талаарх хэлэлцлээ. За эдгээрээс бодит үр дүнд хүрсэн ажил бас бий. За тодруулбал 2-р сарын 1-ээс тэтгэврийн хэмжээг нэмэгдүүлсэн юм а. Төрийн үйлчилгээний буюу хамгийн хүчтэй ажлыг хийдэг хүмүүсийнхаа төрийн албанаас одоо ингэхэд холдуулах гэдэг юм аа. Ийм байдлыг бол одоо бид хүний мөр одоо шийдвэрс гарахыг бол засгийн газараас бол шаардаж байгаа. Цаашлаад энэ улс орлаас бол одоо энэ хуулийг өөрчлөх шаардлагатай. Ямар ч засгийн газар бол эхнийхээ арга хэмжээг бол авсан. Ажилчид өөрсдөө л хүсэхгүй ямар нэгэн одоо шахалт антар гэдэг юм уу? Хувийн хвшил болон өөр хвшилд шилжүүлэх, цалин өсөхийг бууруулах, нэмэгдлийг бууруулахгүй байх гэдэг ийм шаардлагыг бол манай Монголын үйлдвэрчин албаны их хурлаас тавиад шаардлага саналаа тавьсны хариуд бол тодорхой арга хэмжээ бол нааштай арга хэмжээнд аваа явагдаж байгаа. Анхны шатан дээр бол нугалаа завхрал бол их байна гэдэг үл хэлмээр. За эргэн сануулхад шатхуун өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн өссөн үед ажилчдын цалин хөлсийг нэмэх, хэрэглээний бүх төрлийн зээлийн хүүг бууруулж нэг оронтой донд оруулах албан шаардлагыг Монголын үйлдвэрчдийн эвлэлийн холбооноос Улсын Хурал засгийн газарт хүргүүлсэн юм а. За мөн хөдөлмөрийн хүлсний доод хэмжээг 550-аас 580 мянгад хүргэх саналыгч тус холбооноос гаргаж байна. Тэгэхээр манай хөдөлмөрийн үнэлэмж маань хэд байгаагаас болоод энэ бол хүний нөөцийн одоо урсгал бол хатад руу нилээдгөө одоо урсаад эхэлсэн байж байна. За улсын одоо шинэ хэлцээр хөдөлмөрийн хүлсний доод хэмжээг бол нэмэгдүүлэх юм одоо санд шаардлага бол өгсөн байгаа. 3 сарын 1-ний дотор бол ажлын хэсэг гаргасан санал бол талууд бол энэ ярилцаад бол тооцоо суулгаанууд бол хийсэн байж байгаа. Цаашдаа ер нь бол энэ ипотекийн зээл, цалингийн зээл, хэрэглээний зээлүүдийн нэг оронтой тоонд одоо энэ оруулах шаардлагатай. Тийм учраас ийм боломж олцох одоо бид бүхэн одоо ойрын хугацаанд гарах шаардлагатай бол гэж үзэж байна. Өнөөдрийн хурлаар 2021 оны төсвийн гүйцэтгэл, энэ оны төсвийн төсөл, холбооны хяналтын хорооны мэдээллийг холбооны ерөнхий зөвлөлийн гишүүдэд танилцуулсан юм а.